сонгох төдөө. За, электрон хичээл дуусна, тийм ээ. За, тэгэхээр хэдүүлээ нөгөө хичээл дуусахтай холбоотойгоор сүүлийн шалгалтын хугацааг ярих хэрэгтэй байна. За, тий ганц өөр бас хүүхдүүдэд нэг юм гарах тохиож байгаа юм чинь тодорхойсох, тодруулах юмнууд байна уу? Хичээлийнхээ өмнө хэдүүлээ ярьчих, тийм ээ. За, сүүлийн шалгалтыг би бол 7 оны 3 дахь өдөр лавь гэж бодож байна. 7 оны 3 дахь өдрийн дээр чи хідэн цагт аваад ирлээ. 17 цагаас 18 цагт өөрийн шалгалт авсан шүү дээ. Яг тэр цагаараа лавь. Тэгэхгүй бол урагшаа орох дээр хүүхдүүд ихчлээд тавих цаадах шүү гэсэн. 18 цагаас 19 цаг хооронд авч ийлүү. Тэгж санаа. Чи 19 цагаар тоолох юм уу? 19-өөс эхэлж ийлүү. Ааха, 19-с 29. За, за, за тэгвэл яг тэр цагтаа л авъя тэгвэл. Тэгвэл урдталт нь 18-аас ихтэй тэгвэл хүмүүс хичээлтэй тавах цаад ирсэн байна л да. Зарим нэг улсууд хичээл тавах цаад байна гэж хэлжсэн. За, тэгвэл 7 оны 3 дахь өдөр 19 цагаас сэтгүүл шалгалт авагдана гэсэн үг. Яагаад дан уламжлал сэдвэр тий, уламжлалтай холбоотой сэдвэр сэтгүүл шалгалт авагдана. За, өнөөдөр нэг хичээл ороод дараагийн 7 өдөрт нэг хичээл ороод өнөөдөр бол Тейлорийн томьёо харилцаа томьёотой холбоо Макларений томьёо гэсэн юм өнөөдөр орчихно. За, эхлээд 7 өдөрт бол функцийн функц шинжилгээтэй холбоотой юмнууд яригадад. Тэгээ хичээл дуусна да. Уламжлал тэгээ дуусж байгаа гэсэн үг. За, өнгөрсөн 7 өдрийн бидалтын бодлогоудтай холбоотой. За, эсвэл дүн гарахтай холбоотой асуух, тодруулах юм юу байна гэдэг вэ? Асуух юм байна уу? Өмнөх нөгөө нөхөх бидалтуудаа яаж явуулах юм бол? Шууд тэр assignment руу ороод л явуулчих болно шүү дээ. Хугацаа нотолсон гэж надад ороод ирнэ шүү дээ. За. Хугацаа нотроод тодорсон даалгаваруудыг ч хамаагүй явуул гэсэн шүү дээ. Тэгээ би тэр дүнгүүд чи тавихгүй байгаад байгаа, үнэлгээг нь тавихгүй. Даалгавраа нөхөж явуулах боломж байж гэж бодоод. Үнэлгээг нь ч авахгүй тавихгүй байгаад байгаа шүү. За, асуухан байна уу? Асуухан байхгүй бол хичээлд орох хөөхтүү те. Түрүүчийн 7 оны бодлого дээр асуух байх юм гараагүй юу те? Айгүй юу. Бас эхдээ 3 дахь бодлого 3-ыг л сайн болж өгөхгүй. Яасан гинэ? Бодлого хийд гинэ? Бодлого 3. Урваа өвч юм байлаа. За, хэдүүлээ харчих та бодлого. Өвчин 7 өнгийн бодлого шүү дээ, тийм ээ. За, функцуудын график ямар цэгт ямар өнцгөр огтлолцох вэ гэсэн шүү дээ, тийм ээ. За, аль нь нөө? Хойлос нэг нь хэдүүлээ бодчих, бодчих. Тал бодлого нь утга. 3-т. 3-т наа. За, за 3-ын 3-ын 3-ыг хэдүүлээ гарыг, тийм ээ, 3-ын 3. За, y тэнцүү x квадрат. За, энэ тоглуулж байгаа энд нь утгач. y тэнцүү x квадрат, x тэнцүү y квадрат гэсэн хоёр функцийн граф өгөн шүү дээ, тийм. За, юуны дөрөнд бид нар яах хэвээр өгтөр энэ функцаасаа яах вэ? Тэгээ огтлолцох цэгүүдэд олох хэвээр. За, энэ бол функцийн графикийг бол шууд зурчиж болох хэлбэрхэн хоёр функц, тийм. Эхнийх нь мэдээж юу? y тэнцүү x квадрат гэдэг чинь ийм парабол, тийм, дээш харсан парабол гэж байгаа. x тэнцүү y квадрат гэдэг чинь нөгөө параболыг яах вэ? x тэнглэл рүү эргүүлсэн ийм парабол гэж байгаа гэсэн үг. Ийм бэр энэ бол тэр x тэнцүү y квадрат гэдэг парабол гэсэн үг шүү дээ. x-ийн үүргийн солилцож байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нэг нөгөө талаар болж байна. За, тэгэхээр огтлолцлын цэг хоёрхан байна.
Тагтцын цэгийг бол хэлбэр хаалчч бол координат хийх байх тийм үү? X тэнцүү тэг зэг дээр огтлцож байна. X1 нь, X2 нь мэдээж хаана огтлцох вэ? 1 дээр огтлцож таарна тийм үү? 1 дээр бүгд дээр тэнцэн шүү дээ тийм үү? 1 1 гэдэг зэгийг таарна. Энэ 1 дээр огтлцсон. За тэнцүүлээ бодсон ч гэсэн гараад ирнэ. Тэр бид нар бол тэнцүүлж бодсонгөө. Шууд энэчээс X-ийн оронд яг Y-ийн дөрвөн зэргийг тавьчихаар юу болох вэ? Y квадратыг тавьчихаар Y-ийг тэнцүү Y-ийн дөрвөн зэрэг гэсэн тийм болно шүү. Энд тэгштгэлийг л бодно гэсэн үг шүү дээ тийм үү? Эн дээрээс y тэнцүүтийг y-г гаргачихаар y-гээс сумныг y квадраттай нэмэх нь y-г нэмэх нь 1 тэнцүүтийг л гэсэн юм болно шүү. Тэгээд энэ дартлын бодит шийд байхгүй. Тэгэхээр y тэнцүү 1 гээд ерөөсөө ийм хоёр шийдтэй. За ингээд энэ хоёр дээр огтлцох нь x1 тэнцүүтийг x2 тэнцүү 1 гэсэн хоёр зэг дээр огтлцож байна гэсэн. За энэ хоёр зэг тус бүр дээр яах вэ? Хоёр зэг тус бүр дээр бид нэр за шүргэж чулууныхын тэгштгэлүүдийг бичээд хооронд гүнзгий нь олох хэрэгтэй. За x1 тэнцүү аадна. x1 тэнцүү тэг зэг дээр y тэнцүү ашиглаж бодож болно. Гэхдээ энэ дээр бол уламжлал ашиглах шаардлага гаргалаа. Ягаад гэвэл тэр энэ за өөр өнгөөр зурчих тийм ээ. За энэ проблемын шүргэж чулуу мэдээж юу вэ? Хайкс тэнгилгэл байгаа ч тийм. Хайкс тэнгилгэл шүү. Тэгэхээр энэ ч яах нь вэ? Энийний шүргэх чулуу x тэнцүү тэг дээрх шүргэх чулуун бол y тэнцүү тэг гэсэн юм шүргэх чулуун гараад ирчихэ. За нөгөөх нь x тэнцүү y квадрат. За энэний шүргэх чулуун болохоор за хэдүүл улаан нар зурчих тийм ээ. Шүргэх чулуун болохоор ойлгомжтой энэ болж байна гэсэн үг шүү дээ. Энэ функцийн графикийн энэ зэг дээрх шүргэж чулуу нь за тэгтгэлийг болно. Тэгэхээр өөрөөр хэлбэл x тэнцүү тэг. X тэнцүү тэг гэдэг шулуун болвол бидний шүргэж чулуу болж байна гэсэн. За ингээд энэ хоёр шулууны хоорондох өнцөг хід байна. 90 градус үстэй энэ хоёр шулууны хоорондох өнцөг чаа. За тэгэхээр бид нар а тохиолдолд бол хоёр шулууны хоорондох өнцөг бол 90 градус гэдэг шууд зурган дээрээс харч байж байна. Өөрөөр хэлбэл уламжлал ашиглах шаардлагагүй бодчлаа. За одоо нөгөө x2 1 1 гэдэг зэг дээр байна. 1 гэдэг зэг дээр бол одоо бид нэг чинь уламжлах хэрэгтэй. За тэр бэдэн. Одоо энэ зэг дээр шүргэж чулууны тэгштлүүдийг бол яа гэж. За y тэнцүү x квадрат функцийн шүргэж чулууныг олохын тулд y гүштрийг нь бодох хэрэгтэй. Y гүштрийг хот 1-ийг бодох хэрэгтэй. За y гүштрийг хот 1-ийг бодохоор y гүштрийг чи 2x тийм ээ 2x x тэнцүү 1-ийг орлуулж харах 2 гарч ирнэ гэсэн үг тийм ээ. Кан 2 гэсэн үг. K нэг нь 2 гэсэн үг. За тэгээд 1 дээр 1 гэдэг тэгштгэл. Тэгэхээр өөрөлд y тэнцүү kx дээр нэмэх нь b гэдэг шүргэж чулууны тэгш олох гэж байгаа шүү дээ бид нар. За k-г нь олцсон. Тэгэхээр энэ чинь y тэнцүү 2x дээр нэмэх нь b гэж байгаа. За тэгээд бид нар 1 1 гэдэг цэгийг дайрна гэж байгаа. 1 1 гэдэг цэгийг дайрна. 1 1 гэдэг цэг чинь бидний нөгөө энэ цэг чинь шүү дээ. Тийм үү? Энэ цэг чинь. За энэ дээрээс орлуулад b-г олчихно гэсэн үг. За тэгэхээр яах нь вэ? 1 тэнцүү 2 дээр нэмэх нь b. Тэгэхээр b нь хасхныг гараад ирчихсэн. За ингээд өөрөлдөл энэ шулууны тэгштгэл болол юу болох нь вэ? 2x-ээс хасх нь 1 гэдэг шулуун байх. За y тэнцүү x квадрат энэ функцийн x тэнцүү энэ зэг дээрх шүргэж шулуун болол энэ тэгштгэлтэй гэж. За одоо нөгөөх нь x тэнцүү y квадрат их. За энэний уламжлалыг бат. Энэний уламжлалыг олох юм бол юу болох вэ? 1 тэнцүү 2 y-ийг үржих нь y гүштрийг болно тийм үү? За энэ дээрээс y гүштрийг олчвал 1-ийг хавах нь 2 y гээд. За y гч 1-тэй тэнцүү шүү дээ тийм үү? X 1 байхад y гин 1. Тийм учраас орлуулаад тавьчихаар y гүштрийг 1 болвол юу болох нь? 1-ийг хавах нь 2, 2-ийг болох нь шүү. За тэгэхээр бид нэр шулуунаагаа тэгштгэлийг бас яг дээрхт адилхан олчих болно 1-ийг орлуулаа тий. За олчих ялчих. Тэрийг одоо нэг 2.1x дээр нэмэх нь b тийм үү. За энэ дээр нөгөө 1 1 гэдэг цэгийг орлуулчихна. За тэгэхээр 1 тэнцүү 2.1 нэмэх нь b гэхээр b тэнцүү 2.1 гэдэг өөрөөрлөл манай шулууны тэгштэл бол 2.1x дээр нэмэх нь 2.1 гэдэг тэгштэл болж байна гэсэн. Өөрөөрлөл энэ функцийн x тэнцүү 1 зэг дээр шүргэх шулуун нь бол энэ гараад ирлээ гэсэн. За одоо бид нэр хорд гүнзгий нь ол гэдэг байгаа. Тэгвэл k1 нь биднэрт 2 байсан. k2 нь хэд вэ? 2.1 байгаа.
За тийм учраас оронт гүнзгий тангийн том яваа бич чин тангийн сайл ба гэдэг чин. К2 К1. За энийг яг бо бид нэр эргээр нь биччихээ да. К1-с К2 ялгаа авахгүй шүү тийм. Сундгаа функц чин гүүцэл тамар өнцг нь болчих учраас эргээр нь авчих. К1-с К2 нэг дээр нэмэх нь К1-ийг үрчих нь К1. За. За тэгэх юм бол 2-оос 2-ны 1 гэдэг чинь дээр нь 2-ны 3 болно. Доор нь 1 дээр нэмэх нь энэ хоёрыг үрж үрнийг болно тийм. 1 болно. Ингээд өөрөөрлөлт 4-ны 3 буюу 1-ийг олох гэж байгаа үндсэг бол актангенс 4-ны 3 гэдэг үндсэг юм тийм. Актангенс 4-ны. За ийм байх юм биш тийм. За ойлгогдсон уу? Энэ функцийн нөгөө аль ямар цэг дээр ямар үнцгээр огтлох вэ гэдэг л болсон шүү дээ тий. Бид нэ хоёр цэг олсон. X1 тэнцүүтийг тик тик гэдэг цэг 1 1 гэдэг цэг байгаа тий. Ийм хоёр цэг байж байгаа. За энэ хоёр цэг дээр энэ хоёр функц граф огтлцож байна. Тик тик цэг дээр огтлцлыг бол бид нэр шууд зураг дээрээ салцсан. Ягаад гэвэл тэр хоёр дээр шүргэлт чулуун нь шууд координатэд тэнгилгүүд байгаа учраас тэрийг бодох шаардлагагүй шууд 90 градус гэж олчихж байгаа. Альфа 1 нь ингээс. За нөгөөтг нь болохдоо next зүү 1 1 гэдэг цэг дээр болохдоо нөгөө шүргэлт чулууныхаа тэгшлүүдийг бичээд эхнийх нь y тэнцүү 2 x-с нэг галсан нөгөөтг нь 2-ны 1 x дээр нөх нь 2-ны 1 галсан тийм. Тэр өөрөлд энэ хоёрын хооронд үнцэг гэдэг бол үнцгийн коэффициентийг ашиглаад олчих хэвээр. Ингээд альфа 2 нь за ингээд 2 шүү дээ альфа 2. Альфа 2 нь бол арктангенс 4-ны 3 гэдэг. Бах. За. За ийм бодлого байсан юм хэн тий. Хоёр шууны хоёр функцийн графикийн огтлолцлын хооронд үнцгүүдийг олох гэсэн бодлого. За ийм байсан. За асуухан байна уу санийх дээр нэмж. За за байхгүй бол хэдүүлээ юу руу гоо тийм ээ. Өнөөдөр хичээл рүү орох. За өнөөдөр бид нэр бол Тейлорийн томьёо гэдэг юм үзэх юм. Тейлорийн томьёо. За Тейлорийн томьёо үзэхэд бид нэр үү хэрэгтэй вэ гэхээр ер нь бол анхны зүйл нь бол функцийн дифференциалын томьёо буюу ийм дэгэргийг хуваахын дэ гэдэг чинь бид нэр эпштрих хийх гэж мэдэн штэ тийм үү энэ бол тэмдэглэгээ функцийн дифференциал ашигласан уламжлалын тэмдэглэгээ байж байгаа. За тэгвэл за дээгэр гэдгийг бид нэр яг дээп гэж бичиж болно. За тэр бол нэг юм. Дээп тэнцүү дээ ингэ бичиж энэ нь эднэрт илүү хэрэгтэй юм. А цаашаа хувиргалт их. За юм. Функцийн дифференциал гэж. За тэгвэл энэ dx dp гэдэг чинь бол ер нь бол өөрчлөлтүүдийн бидний эн чинь бол өөрчлөлтэй хязгаар шүү дээ. Цаад утга нь тийм ээ. Лимит delta x нь тэгрүү тэмүүлж хахад тэгрүү тэмүүлж хахад шүү. Delta ep бах нь delta x-ийн хязгаар шүү дээ. Уламжлал гэдэг чинь. Энэ хязгаар. За тэгвэл delta x нь тэгтээ маш ойрхон байх үед тэгтээ маш ойрхон бай. Тхиим болов бидний уламжлал бол ойролцоогоор юу та тэнцэх нь вэ? Delta f бах нь delta x-тэй ойролцоогоор тэнцүү. Энэ бол ойролцоогоор тэнцүү шүү. Өөрөөр delta x нь тэгрүү тэмүүлэхэд хоорондоо тэнцүү байдаг юм бол delta x тэгтээ маш ойрхон байх үед энэ хоёр яах нь вэ? Хоорондоо бараг тэнцүү байна аа гэсэн. Бараг тэнцүү байна. Бараг тэнцүү байна. За тэгвэл энэ дээрээс бид нэг томьёо гаргаад авчиж болно. Delta f гэдэг чинь f от x0 дээр нэмэх нь delta x-с хасган f от x0. За delta x гэдэг бол за delta x-ийг бид нэр юугаар бичих вэ? За delta x-ийг хэвээр нь байлгаж байна. За тэгвэл энэ дээрээс бид нэр яах вэ гэхдээ энэ delta x-ийг ийш нь үржүүлээд delta f-ийг олчвал delta f тэнцүү юу болох вэ гэхээр f-ийнх x-ийг үржих нь delta x юм болох нэ. За тэгвэл delta f гэдэг чинь бид нэр энэ бичсэн байж гэн. Энэ дээрээс бид нэр delta f оронд энийг нь орлуулж тавиад энэ хоёроос цааш нь юу гарах вэ гэхдээ f от x0 дээр нэмэх нь delta x гэдэг илэрхийллийг бодвол энэ чинь юу болох вэ? F(x0) дээр нэмэх нь
эпиштрих x-ийг үржих нь дельта x гэж. Нэг ийм том яа гараад ирлээ. Эпот x нэр дээр нэг нь дельта x гэдэг илэрхийллийг бид нэг энэ хоёрыг ашиглаад олч функц уламжлал ашиглаад олч. За үүнийг бол дельта x нь бол яг юм. Тэгтээ маш ойрхон байх үед бол үнийг энэ томьёог үн баг үнэн гэж үзэж болно. Баг үнэн гэж үзэж. За үүнийг ашиглаад функцийн утгуудыг ойролцоогоор олох аргауд байдаг. Функцийн утгуудыг ойролцоогоор олох. Ойролцоогоор олж болдох зарим функцуудын утгыг яг уламжлалыг ашиглаад одоо яг бид нэр одоо язгууртаар 10-ыг бодох гэж байлаа гэхэд энэ чинь язгууртаар 9-дэр нэмэх нь 1 гэж үчиж хагаад нэг нь одоо шилбэл дельта x гэж бодож байгаа хэрэггүй. Нэг нь дельта x гэж бодож чинь 9-ийг нэшээ тавьчвал x 0 нь 9-гөө тавьчвал эпот x 0 ч юм бол язгууртаар 9 болоод 3 гэд ингээд айтайхан таа галчээд ингээд явах жишээтэй. Химтэр энийг бол ашиглаад боддог. Энийг бол функц уламжлал ашиглаад гаргачлаа шүү дээ. За тэгвэл энэ томьёог, энэ томьёог яг бидний сайн нэг олсон энэ томьёог илүү өргөн, илүү сайн болгохын тулд одоо энэ арын үржигдэх юм, энэ яваад байгаа энэ мэдтгэх юм ба шүү. Энийг мэдтгүүний цааш нь улам мөрөгжлүүлээд бичих юм бол ийм томьёог бичих болно. Эпот x 0 дээр нэмэх нь эпиштрих x дельта x нэмэх нь. За энэ дельта x гэдэг нь юу шүү? За энэ нь бидний дельта x юм. Одоо бид нэг ч дельта x гэж бичихгүй. X 0 x-с x 0 дельта x гэж юм бол энэ x x 0 хоёрын ялгаа нь явж байгаа шүү дээ. За нэмэх нь эп 2 штрих x 0 хуваах нь 2-ийн бактериал үржих нь x-с x 0-ийн квадрат. Одоо нөгөө томьёо ч цаашаа үргэлжлүүлээд байна гэсэн үг шүү дээ. Энэ томьёо ч цааш нь үргэлжлүүлээд илүү сайн болох гэдэг. Нэмэх нь гих мэтлэнгээд эп-ийн n-дүгээр ирэмби уламжлал x 0 зэг дээрх хуваах нь n-ийн бактериал үржих нь x-с x 0-ийн n зэрэг. За нэмэх нь a x-с x 0-ийн n зэрэг гэж батлна. За, за ингэж бичсэн энэ томьёог бол Тейлорийн томьёо гэж нэрлэдэг. Үнийг бол Тейлорийн томьёо гэж нэрлэдэг. Тейлорийн томьёо. За энэ Тейлорийн томьёоны гол ач холбогдол бол ойролцоо тал. Ойролцоо тал гэх ашиглагддаг. Өөрөлд ямар нэг функцийн утгыг, ямар нэгэн бидний функц төр, ухаан функцийг судлахад бол илүү хэлбэр юм болоо шилжүүлэх гээд байна. Тэгэхээр өөрөлд ард талтанд байгаа x0 нь бэхлэгдсэн тав учраас epot x0, epistrich x0 гэдэг ч юм бол бүгдээрээ тогтмол таах байхгүй. Тийм учраас ард талын n гэсэн үг бол ерөөсөө зөвхөн олон гишүүд байхтай болчихж байгаа. За ард талын n a гэж бичиж байгаа үүнийг бол Тейлорийн томьёоны үлдэгдэл гишүүн гэж нэрлэдэг. Үлдэгдэл гишүүн. Үлдэгдэл гишүүн гэж нэрлэдэг. За тэгээд яг манай энэ тохиолдолд бол нэг пианогийн хэлбэр гэж нэг үлдэгдэл гишүүний янз бүрийн хэлбэрүүд байдаг. За бидний бичсэн энэ хэлбэрийг бол пианогийн хэлбэр гэж байна. Тэгээд н а тавиад байгаа нь болох төр энэ x нь x0 руу тэмүүлэхэд x-с x0-ийн n зэрэгтэй адил юугаар төрүүлж тэгрүү явдаг хэмжигдэхүүн гэсэн. Гэхдээ x-с x0-д хуваагаад x-с x0-ийн n-д хуваагаад өгөхөд тэгрүү явдаг хэмжигдэхүүн гэсэн. Тэгрүү явдаг хэмжигдэхүүн гэдгээр нь бидний ч аа гэж яддаг ш. Энэ бол тэгрүү тэмүүлж байгаа хэмжигдэхүүн. За үүнийг бол Тейлорийн томьёоны пианогийн үлдэгдэл гэсэн үг нэрлэдэг. Пианогийн үлдэгдэл гэсэн. За. За тэгэхээр бид нар функц уламжлалыг мэдж байх юм бол ямар ч функцыг ингэж яах нь вэ? Олон гишүүнт хэлбэртэй ингэж илэрхийлж болох нь. Олон тухайн функц яах нь вэ? Тухайн цэгийнхээ орчинд n дүгээр ирэмбийн хүртэл n дүгээр ирэмб хүртлэе уламжлалтай байх хэрэгтэй. Уламжлалтай байх юм бол бид нар энэ Тейлорийн томьёог нь бичиж чаднаа гэсэн. За тэгээд тухайн тохиолдолд x0-ийн оронд 0 гэдэг цэгийг тавьчих тийм ээ. x0-ийн оронд та 0-ийг тавьчих гэсэн үг шүү дээ. Тэгэх юм бол юу болох вэ? Epot x гэдэг болов. Epot 0 дээр нэмэх нь epistrich 0-ийг хуваах нь. За энэ дээр нэгийн бактериал гэж бичих болно. Тэгээд x нэмэх нь ep 2-ийг 0 тэг зэг дээрх бол 2 дугаар боломжлол 2-ийн бактериал x квадрат гэх мэтлэнгээд fn дүгээр энэ боломжлол шүү. Би энэ дээр n зэрэг гэвчих юм аа боломжлол. n-ийн бактериал x-ийн n зэрэг нэмэх нь a x n гэжтэй ингэж үтсэн. За өөрөөр x0 0 дээр гэж, өөрөөр x0-ыг тэг зэг дээр гэж бичих юм бол
бид нэр Тейлорын томьёог ийм хэлбэртэй бичиж байна. За үүнийг бол Макларены томьёо гэж нэрлэдэг. Макларены томьёо. Үүнийг бол Макларены томьёо гэж. Тэгэхээр функцийн уламжлалуудыг мэдчихвэл бид нар яах нь бас ингээд орлуулаа бичиж болох юм шүү дээ. Орлуулаа бичиж болох. За, жишээ нэгэн жишээ бодлого. Жишээ нэгрэг тэнцүү y-ийн 2x гэдэг функцийн Макларены томьёог бичих. Макларены томьёог бичих. Макларены томьёог бичих. За, ийм бодлого байна. За, тэгэхийн тулд бид нэр энэ функцийг яах хэв чтэй. Макларены томьёог бичихэд бол бидний тэр уламжлалууд нь хэрэгтэй болно гэдэг тийм. Тэгэхээр y-ийн n-ийн бие уламжлал y-ийн зэрэгт функцийг ч юм уу хэлбэрхэн шүү дээ. Y-ийн зэрэгт нь өөрө гарна. Тогтмолтлаас нь 2x-с n удаа уламжлал авах гэдэг нь чинь 2 нь урагшаа гараад ирэхтэй 2-ын n зэргийг үржих нь y-ийн 2x болно гэсэн үг шүү дээ. 2-ын n зэргийг үржих нь y-ийн 2x. За тэгээд y-ийн n-ийн бие уламжлал дээр нь Макларены томьёо учраас бидний тгийг орлуулах хэрэгтэй гэсэн үг. Тгийг орлуулахаар y-ийн тг зэрэг болоод ирээсөө олж чинь 2-ын n зэрэг болж чинь гэсэн. Ингээд y-ийн 2x тэнцүү Макларены томьёог тавих юм бол одоо эн чинь бүх бүтхэн дээр эн чинь дандаа тэг болоод нэг болоод ахна шүү дээ. Энэ функц утгад нэг болоод авчихна. За тэгэхээр энэ ч бидэнд юу болох нэг дээр нэмэх нь 2x нэмэх нь 2-ийн квадрат 2-ийн бактериал x квадрат нэмэх нь гих мэтлэнгээр явсараад 2-ийн n зэргийг хуваах нь n-ийн бактериал x-ийн n зэрэг нэмэх нь o x n гэж. За y-ийн 2x-ийн Макларены томьёог бичих бол одоо ийм хэлбэртэй бичих юм тий. Өөрөлд n-ийн боломжлыг нь олоод тэг гэдэг чигийг орлуулад утгыг нь олчвал нөгөө саяны бичсэн энэ томьёон дээр аваад орлуулчих нь шүү дээ. Энэ томьёон дээр аваад орлуулчих. За жишээ 1, жишээ 2. За жишээ нь ямар жишээ амж болох вэ гэхдээ байна шүү дээ. Ингээ Натурал логаритм. За нэг дээр нэмэх нь x гэдэг функцийг. За бас Макларены томьёо задлаа. Эхлээд ихний хэлцэл. Эхлээд Макларены томьёо задлаач. Макларены. За натурал логаритм нэг дээр нэмэх нь x гэдэг функцийн. Натурал логаритм нэг дээр нэмэх нь x гэдэг функцийн. n-ийн бие уламжлалын томьёо. n-ийн бие уламжлалын томьёо. Юу болох вэ гэж натурал логаритм нэг дээр нэмэх нь x функц чинь нэг дээр боломжлох бод нэгийг баг нэг дээр нэмэх нь x болоод дараа нь уламжлал авах дээр яг нэг хасах зэрэг нь урагшаа орж ирээд ингээд үржигдээд яваад байна шүү. Тэгэхээр өөрөөр энэ чинь юу болох вэ гэхээр хасах нэгийн нэгдүгээр нэмэх боломжлол нэмэх тэмдэгтэй учраас n-с хасах нэг зэрэг үржих нь n-с хасах нэгийн бактериал доор нь x дээр нэмэх нэгийн n зэрэг гэсэн юм болох нэ тэ. Энд дүгээр нэмэх боломжлолын томьёо энэ функц юм. За тэгвэл энэ функцийн n дүгээр нэмэх боломж Макларены томьёог бодох гэсэн учраас тэг зэг дээр утгах нь бодох хэрэгтэй. X харин тгийг тавьчих юм бол энэ чи юу болох юм? Ерөөсө хасах нэгийн n-с хасах нэг зэргийг үржих нь n-с хасах нэгийн бактериал гэсэн юм болох нэ тэ. Ийм бактериал гэсэн юм болох. За одоо үнийг орлуулад нөгөө томьёон дээрээ тавина гэсэн. Натурал логаритм нэг дээр нэмэх нэг хэсэг гэдэг функц бол за нөгөө юг x орн тгийг орлуулчихвал хамгийн ихнийх нь натурал логаритм x орн тгийг орлуулахаар юу болох вэ гэхдээ y ot тг чин бол тг байх юм байна тийм y ot тг чин тг болчихно шүү дээ хамгийн ихний гишүүн. За тийм учраас дараагийн гишүүн дээрээс орлуулад бодохоор y 1 гэдэг маань юу болох вэ? Тэг. За ихнийх нь натурал логаритм нэг дээр нэг x тийм асуулаад нэг болоод за зүгээр x-с эхэлт юм шиг байна те x өөрөлд энэ томьёон дээр гэсэн үг шүү дээ. Энэ томьёон дээр орлуулна гэсэн үг шүү дээ. p уламжлал дээр тгийг орлуулна гэхдээ бидний ихнийх нь бол оо энэ уламжлал дээр юу гарна гэсэн үг шүү дээ. n-ийн оронд тгийг тавих те нэгийг тавих те эн чинь нэгтэй тэнцүү болоод x болчих. Дараагийнх нь юу болох вэ? Хасах тэмдэгтэй гарна тийм ээ. Хасах нь x квадратыг хуваах нь за эн чинь нөгөө доор 2-ийн бактериалтай эн чинь нэгтэй учраас эн чинь 2 болно гэсэн 2 нэмэх нь x кубыг хуваах нь эн чинь 2-ийн бактериалтай доор нь 3-ийн бактериалтай гэхдээ 3 болно хасах нь за гих мэтлэнгээр явах нь тэ гих мэтлэнгээр явах нь гэсээр хагаад
хасах нэгийн энэс хасах нэг зэрэг хуваах нь энтэй болно. Үржих нь x-ийн n зэрэг нэмэх нь x n гэсэн. За ийм болох нь. Ийм болох. За ийм натурал логаритмын дээр их нэгс функцийн Макларены томьёог бичгүүл ийм илүүртэй бичигдэх нэ гэж ийм илүүртэй бичигдэх. За. За яг үүнтэй адилханаар та нар хэлбэр мөнгө үндсэн хэлбэр функцуудын яг юм. Макларены томьёонуудыг бол бичээд чадна. Синус x, синус x, косинус x. За тэгээд зилтгэгч функц байж гэнэ, x-ийн альфа зэргийн функц байж гэнэ, хэмжлэн гэдэг. Үндсэн хэлбэр функцуудын Макларены томьёодыг бол та нар дээдрэнг боломжлыг мэдж байгаа учраас яах нь вэ? Хэлбархаа бичиж чадна гэсэн бичиж чадна. За. За өнөөс гадна бид нар Макларены томьёог гадна яах вэ? Тодорхой зэг дээр Тейлорийн томьёо бичих хэрэгтэй гэдэг. Тейлорийн томьёо. Бичих хэрэгтэй бол. За тухайлбал ийм функц авчир хэдүүлээ. За натурал логаритм 2 дээр нэмэх нь x гэдэг функцийн функцыг x дээр нэмэх нь 1-ийн зэргээр буюу x тэнцүү хасах нэг зэг дээрх x тэнцүү хасах нэг зэг дээрх Тейлорийн томьёог бичихсэн бодлого. Ачиж. Тейлорийн томьёо бичихсэн. За тэгвэл бид нэр x дээр x-аас x тэнцүү хасах нэг зэг дээр задлана гэдэг бол x дээр нэмэх нь 1-ийн зэргээр задлах гэсэн үг. X дээр нэмэх нь 1-ийн зэргээр функцыг задлах гэсэн үг. За тэгвэл бид нэр x дээр нэмэх нь 1-ийн зэргээр задлах гэж байгаа учраас x дээр нэмэх нь 1-ээ бид нэр юу гэдээ авчих. W гэдээ авчих. W гэдээ авчих. Тэгээд функц дээр орлуулчих юм бол y маань юу болох нь вэ? Натурал логаритм 1 дээр нэмэх нь w болох нь тийм. Өөрөөрлөж 2 дээр нэмэх нь x гэдэг маань 1 дээр нэмэх нь ийм болно шүү. 1 дээр нэмэх нь 1 дээр нэмэх нь x бол чинь. Энийн 1 дээр нэмэх нь x орн w тавьчихвал ийм бол чинь. За тэгвэл 1 дээр нэмэх нь w гэсэн бидний төрөв чи энэ задрагатай ажиллах. Яг ажиллах. Задарч. Натурал логаритм 1 дээр нэмэх нь w гэдэг бол яг энэ задрагатай ажиллах. W-гаас хасах нь W-гийн квадрат хуваах нь 2 нэмэх нь W-гийн куб хуваах нь 3 хасах нь хэмжлэнгээр явсаар хагаад нэмэх нь хасах нэгийн n-с хасах нэг зэрэг W-гийн n зэрэг хуваах нь n нэмэх нь W-гийн n зэрэг гэж. За ийм бол ийм задрага гараад байна. За тэгээ буцаагаад бид нар яах хэрэгтэй вэ гэхдээ одоо энэ чинь нэг тийм W-гийн задрага олцсон юм чинь одоо W-гийн хооронд яах нь вэ? X дээр нэг нэгэ буцаагаад орлуулчихдаг гэсэн. Буцаагаад орлуулчих. За тэгэх юм бол бид нэр энэ томьёо бол энийг л ашиглаад чинь орлуулгаад ашиглаад шүү дээ. Тэгэх юм бол натурал логаритм 2 дээр нэмэх нь X гэдэг функц бол X дээр нэмэх нь 1 хасах нь X дээр нэмэх нь 1-ийн квадратыг хуваах нь 2 нэмэх нь X дээр нэмэх нь 1-ийн кубыг хуваах нь 3 их мэтлэнгээр нэмэх нь хасах нэгийн n-с хасах нэг зэргийг үржих нь x дээр нэмэх нь нэгийн n зэргийг хуваах нь n нэмэх нь x-с x дээр нэмэх нь нэгийн n зэргээс төрөл тэгрүү явдаг хэмжигдэг. Пианогийн үлдэгдлэг шиг зүйл мэтчлээ тийм. Ингээд өөрөлдөл натурал логаритм 2 дээр нэмэх нь x-ийг бол яах нь x дээр нэмэх нь нэгийн зэргээр задлагыг бол ингээд өөдөө энэ чинь x тэнцүү хасах нэг зэг дээрх Тейлорийн томьёо гэсэн үг байхгүй юу? Тейлорийн Тейлорийн томьёо. За ингээд Макларены томьёо, Тейлорийн томьёо гэдэг хоёр зүйл бол ингээд гараад ирчих. Гэхдээ өөрөөр бид нэр Макларены томьёогоо сайн мэдж байгаа хүнд бол Тейлорийн томьёог бичихэд бол төвөг байхгүй. Ерөөсөө нөгөө ямар бутархаа ямар зэг дээр бод гэж байна. Тэрнийг нь ашиглаад одоо энэ жишээл бол x тэнцүү 2 зэг дээрх Тейлорийн томьёо гэдэг үл яах нь. X хэсэг нь 2-ыг бид нэр W-г орлуулчих нь шүү дээ. Ингээд орлуулж агаад үндсэн функцийн Макларены томьёо бичсэн гэсэн үг. Үндсэн функцийн Макларены томьёо биччихэнгүүт Макларены томьёон дээр W-ийн оронд x-с хасах нь 2-ыг биччих юм болол бидний x тэнцүү 2 зэг дээрх Тейлорийн томьёо гараад ирнэ гэсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл Макларены томьёог сайн мэддэг хүнд бол Тейлорийн томьёо бол яг адилхан гэсэн үг байхгүй. Ерөөсөө нэг орлуулгаар хоорондоо шилжчих асуудал. За. За үүнээс гадна, Тейлорийн томьёо Макларены томьёо яг ч бичээд идэх юм бэ гэхдээ өөрөөр функцийн утгыг ойролцоогоор олох гэдэг юм. Функцийн утгыг ойролцоогоор олох гэдэг. Функцийн утгыг. Тухайлбал нэг жишээ бодчих. Тухайлбал натурал логаритм 2.5 гэдгийг
юу гэж олох уу гэх дээр шүү дээ. Натурал логарифм 2.5 гэдэг. За хэдүүлээ 1.5 гэдэг. Энийг нөгөө бактерийн том ашиглаж бодож байгаа гэх мэт. Натурал логарифм 1.5-ыг биш шүү дээ. X-ийн хэдэн зэрэг ярих вэ? За 3 зэрэг ярих чи. X-ийн 3 зэрэг. Наривчлалтаагаар бодгоч. Одоо энэний юугаар OX куб гэдэг нь за энэ юугаар шүү. За 10-ын хасахгүй. За энэ X куб аа биш. X куб үлдчихгүй те энэ ингээ. 10-ын хасах 3 зэргийн наривчлалтаа. Хоол гэсэн бодлого байна. Натурал логарифм 1.5-ыг 10-ын хасах 3 зэргийн наривчлалтаа. 10-ын хасах 3 зэргийн наривчлал гэдэг чинь юу гэсэн үг вэ? Тасралаас хойш яах нь вэ? 3 орны наривчлалтаа ол гэсэн үг шүү дээ. Тасралаас хойш 3 орны наривчлалт. За тасралаас хойш 3 орны наривчлалтаа ол гэдэг юм аа. Бидний нэг үлдэгдэл гүшүүнийг үнэлхий. Энийг л үнэлхий. Энэ маань 10-ын хасах 3 зэргээс бага болох юм бол энэ маань 10-ын хасах 3 зэргээс бага болж ирэх юм бол бидний нөгөө шаардлага хангагдлаа гэсэн. Энийг л тэрний одоо бидний олох гээд байгаа энээсээ бага болгочих хэрэгтэй байхгүй бага болгочих хэрэгтэй. За тэгэхээр бид нар энэ чинь юу байх гэхээр 0.5-ын хідэн зэргийн яг 10 хас 3 зэргээс бага болохгүй гэдгийг л харагдаад байгаа шин. 10 хас 3 зэргээс бага болохгүй гэж. За тэгэхээр чи бид нар за 1 зэрэг нь 2 зэрэг 3 зэрэг 0 юм чинь юу лээ? Аа бичих өдөр нь юугаар харагдах? Томьёогоо харагдах. Троллер нэг дээр нэг энэ шүү дээ. 0.5. Нэг 1.5 гэж мэдээ арай хэтүүлсэн юм байна л да. Энийг ингичээ заяа. Нөгөө нэг нэг дойрхон байх хэрэгтэй тав гэдэгээр. 1.1 гэж. Тэгвэл энэ чинь юу болох вэ? Бодох гэхдээ нөгөө 0.5 гэдэг маань их алдаатай очиж байна. Нөгөө айгүй олон зэрэг болох гэдэг. Өөрөөр нөгөө тэрийг бодохын тулд бид нэг 10-ийн нөгөө нэлээ олон X-ийн бактерийн цугааны маш олон гишүүнийг олж ирсэн юм аривчлалтаа болох гэдэг. За 0.1. 0.1-ийн 3 зэрэг нь бол юм болно шүү дээ, тийм үү? Квадрат зэрэг нь 0.01 бол 3 зэргийн юм болно. Гэхдээ 4 зэрэгтэй л гэсэн. 0.1-ийн 4 зэрэг нь бол 10-ын хас 3 зэрэгээс бага болчихно. 10-ын хас 3 зэрэгээс бага болчихно. Тэгэхээр өөрөөр бид нэр нүг ийм гişüüнтэй байхын тулд, ийм гişüüнтэй байхын тулд биднэрт ямар цогаар хэрэгтэй вэ гэхээр дотоод логарифм 1.1, за энэ чинь x 0 нь бол 1. X маань юу гэж байгаа шүү те. За ямар зарчмаар бичлээ. X маань 0.1 гэдэг юм явж байгаа шүү. За тэгэхээр X-ээс засах нь X 0 гэдэг нь бол 0.1 гэсэн үг байхгүй. X-ээс засах нь X 0 гэдэг. За тэгэхээр эн чинь томьёо дээр тавих дээр юу болж байгаа вэ гэхээр X-ээс засах нь X квадратыг хуваах нь 2 нэмэх нь X кубыг хуваах нь 3 хасах нь энэ чинь 4 хөтлөө өгнө гэсэн үг шүү дээ. Энэ чинь энэ дөрвөний энэ зэргийн томьёо дээр томьёо гарах юм бол ийм байна. Өөрөөр энэний зэрэг нь энэний зэрэгтэйг адилхан байгаа хөөх. Энд чинь n байвал энд n байвал энд n байгаа. Тийм учраас ар талд нь хитэн зэрэг болж чинь урд талд нь тийм зэрэг болтлал явуул гэсэн үг. Тэгэхэд бид нар нөгөө яг тийм зэргийн наривчлалтаа томьёо гаргаж олно гэсэн. За x-ийн 4 зэргийг хуваах нь 4 нэмэх нь ox 4 гэсэн үг байхгүй. Ox-ын 4 зэрэг. За. За ийм учраас бид нар яах вэ гэдэг одоо энэ эхлэр хэлийг бодчих гэсэн. За 0.1-ээс хасах нь 0.01-ийг хуваах нь 2 нэмэх нь 0.001-ийг хуваах нь 3 хасах нь 0.01-ийг хуваах нь 4 гэсэн. Энэ эхлэр хэлийг бодох юм шүү дээ. За энэ үнийг бодоод гаргачих юм бол бид нар натурал логарифм 1.1-ийг бол 10-ын хасах 3 зэргийн наривчлалтаагаар олчиж байна гэсэн. Гэхдээ өөрөөр энд чинь бид нар функц утгыг за энэ бол нөгөө хэдийгээр бид нар одоо энэ илэрхийлэлийг бодохдоо ч гэсэн магадгүй бараг тооны маш ашиглах гэдэг нь шүү дээ. Гэхдээ биднэрт нэг аюу ашиггүй юм шиг харагдчихэв. Яг үнэн гэхдээ бол энэ нөгөө натурал логарифм 1.1 гэдгийг бид нар тооны машин дээр орлуулах
функц байхгүй нөхцөлд бол бид нэр ингэж олоход бол илүү найдвартай илүү хурдан олно гэсэн үг байхгүй. Тэр үл яг энэ тохиолдолд бол бид нэг ашиггүй ч юм шиг харагдаад байна. Тэгээ үнэн хэрэгтээ бол энэ бол маш дурын зэргийн наривчлалтаагаар төхүүлэх боломжтой байдаг учраас энэ Тейлэрийн томьёо, Макларенийн томьёо болоод чухал байдаг. Ойролцоо тоололт бол маш чухал. Тооцон бодох математик гэж математикийн маш том салбар байна. Тэр тооцон бодох математикийн үндсэл нь ерөөсөө л энэ Тейлэрийн томьёо, Макларенийн томьёо. Энэ томьёог ашиглаад дурын функц, дурын юмнуудын шийдвүүдийг олоход бол энэ ойролцоо томьёог ашиглаж боддог. Эндээс үүсэлтэй тэгээ цаашаа бол хөгжөөд явцсан. Тийм математикийн маш том салбар байна шүү. За. За, Тейлэрийн томьёо, Макларенийн томьёотой холбоотой бол яривал ийм зүйлүүд байна. За, тэгээд хэдүүл юу гарч чи тийм ээ? Жишээ гэсэн нэг энэ 7 хоногийн даалгавар харагдах. Даалгавар маань ямар байлаа байж тэр сайн бүгд ийм даалгавар байна. За, нэгдүгээр бодлого нь болох төр пианогийн үлдэгдэл гүшүүнтэй Макларенийн томьёо гэж гүч. Тэгэхээр нөгөө x тэнцүү тэг зэг дээрх задрагаанууд гэсэн үг. Эхнийх нь бол тээ x тэнцүү тэг зэг дээрх Макларенийн томьёо бичих гэсэн үг шүү дээ. Тэр ерөөсө бид нэр энэ функцуудын a нэрийн би уламжлалыг л олчих гэсэн үг. Ерөөсө a pot a-ыг л мэдчихвэл яах нь вэ? A нэрийн би уламжлалыг л мэдчихвэл тэг зэгийг орлуулад нөгөө коэффициент олчихно гэсэн үг шүү дээ. Тэр юуных нь томьёоныхын коэффициентүүдийг олчихно. Тэгэл томьёогоо бичих юм зэрэг. За, дараагийнх нь пианогийн үлдэгдэл гүшүүнтэй Тейлэрийн томьёог бичих. Тейлэрийн томьёог бичих. За, нөгөө Тейлэрийн томьёог бичихдээ бид нөгөө түрүү ярьсан Макларенийн томьёог мэдчихэж байгаа хүнд бол Тейлэрийн томьёо нь бол илүү амар. Тэр үйл бол энэ чинь x тэнцүү хасах нэг гэдэг нь бол x дээр нэмэх нэгийн зэрэгээр задлах гэсэн. За, тэгэхээр x дээр нэмэх нэг гэдгийгээ бид нэр w гэж орлуулж хагаад энэ бүгдсэн функцийнхаа яах нь вэ? Энэ функцийнхаа Макларенийн томьёоны задрааг олчих гэсэн үг байхгүй юу? Макларенийн томьёоны задрааг олчих. Тэгэх юм бол бодлого илүү амархан болно аа гэсэн. За, энэ доотлын функц дээр ч гэсэн ажиллах нь тийм x-с хэсэг нь 2-ыг w гэж орлуулж хагаад тэр функцийнхаа яах нь вэ? Макларенийн томьёог олчих юм бол буцаагаад w-ийн хооронд x-с хэсэг нь 2-ыг тавьж хаад үндсэн бидний олох гэж байгаа томьёо гараад ирнэ гэсэн. Гараад ирнэ гэсэн. За, энэ Тейлэрийн томьёог бол дандаа юм орлуулгаар утгах нь шүү тий. Өөр Макларенийн томьёо ашиглаад орлуулгаар утгах. За, Тейлэрийн томьёо хэрэглэн энэ 10-ын хасга наривчлалт ойролцоо утгыг олоо гэж 10-ын хасга наривчлалт. За, тэгэхээр энэ дээр ямар функцуудын задрагаа хэрэглэх юм бэ гэж. За, тэр ихнийхдэр бол y-г олно гэдэг чинь бол y-ийн x-ийн задрагаа бол гэсэн үг байхгүй. Y-ийн x-ийн задрааг болоод x тэнцүү 1 цэг дээр хөтлөхийг бодчих гэсэн. X тэнцүү 1 цэг. Яг X-ийн задрааг олж хагаад X-ийг 1-ийг орлуулад бод гэсэн. За, тэгээ нөгөө O X-ийн хідэн зэрэг нь яах нь вэ? 10-ын хасах 7 зэрэгээс бага байх уу гэдгийг л тооцох хэрэгтэй болж шүү дээ, тийм ээ. 10-ын хасах 7 зэрэгээс бага байх юм бол бид нэр тэр нөгөө аль гишүүн нь энэс бага 10-ын хасах 7 зэрэгээс бага болж байгаа гэдгийг л N-ийг л олчихно гэсэн. Тэгээ ихний хідэн гишүүнийг бичих нь байна гэдгийг харна. За, дараагийн язгууртаа 10 гэдэг бол яах нь вэ? Зурдаар x дээр нэмэх нь 1 гэдэг энэ функцийг авч чадах болох байх тийм. Энэ функцийн болон юугаа олоод Тейлэрийн томьёогоо биччих юм бол Макларенийн томьёог биччих юм бол x тэнцүү 3 гэсэн цэг дээр утга нь бол зурдаар 10 шүү дээ. Гэхдээ өөрөөр энэ цэг дээр орлуулж тавьж байгаа бид нар бодчихно аа гэсэн. За, дараагийнх нь мэдээж хэрэг синус функцийн юу гэж байна? Задрагыг хэлэх юм. За, тэр нэг хаалт илүү явьж байгаа юм шүү дээ. Хаалтыг за, би оруулалтаа устгаж аваад оруулцгаа. За, тэр 3 язвар дээр 30 гэдэг бол мэдээж хэрэг 3 язвар дээр x дээр энэ функцийн x дээр нэг нь 3 гэчих юм уу. За, x дээр нэг 3 язвар дээр x дээр нэг нь 3 гэчих болох юм тий. Тэгэхээр энэ дээр x тэнцүү бас 3 гэсэн утгатай тий. Энэн дээр гарчихна гэсэн үг. За, биш 27 тий. 27 дээр x тэнцүү 27. За, тэгээд энэ утган дээр үрлэл энэ нэг бид нэр томьёогоо задлаад Тейлэрийн томьёо задлаад ойролцоо утгыг олгоо олно гэсэн. Гол нь Тейлэрийн томьёо задлана. Тейлэрийн томьёо задлчаад за, тэгээд үлдэгдэх гэсэн буюу н о x n гэдгийг л
өгцөн энэ 10-ын хасгаас баг бах энийг олчих юм бол тэлийн тамийн ихний гэдэг гүшүүний өнөгдөх юм бодох замаа эднийг гаргаж авах хэрэгтэй гэсэн. За даалгавар юм бахан тий би даах юм бодлоо. За асуух арих юм юу аа? Сох юм байна уу? Тэгсэн нэг ярьсан зүйлүүд бас тэлийн дүм юм. Тэлийн дүм юм. Би та энэ дөрвийг асуу. Аль хэзээний би даах вэ? 27-ны. 27. Түрүүчийн 7 хоног их гэсэн үг. Аха. Аха. За түрүүчийн 7 хоногийн би даах юм бодлого. Тэг чинь. Энэ 3-ын 4 үү? 2-ын 4. 2-ын 4. 2-ын 4. А энэ функц үү, тийм. За энэ функц өгөгдсөн цэг дээр шүрэх чулууны идэвхжлийг бичиж дээ шүү дээ, тийм ээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нэ чи x, y гэдэг энэ параметр хэлбэрээр өгөгдсөн байхад y*x-ийг олж чадна, тийм үү? y*x бол y*take бах нь x*-тэй шүү дээ. Энийг бодчих шүү дээ. За y*-тэй нь юу болчих вэ? За уламжлал авахаар a гүрчэн синустэй юм уу, тийм бай. За x-с нь уламжлал авахаар a-гаас хасах нь a косинустэй юм тийм ийм болж байгаа юм ба шүү дээ. Уламжлал нь бол тийм үү. Өөрөлдөл дээдлэлт нь y-гээс нь уламжлал авчлаа. y-гээс уламжлал авахдаа энэ чинь a нь устд чинь хасах a косинустэй ихтэй a синустэй бол чинь. За уртлаас нь уламжлал авахдаа a-т-гээс уламжлал аваад a тийм үү. Хасах нь a синустэйгээс уламжлал a косинустэй. За одоо энэ дээрээ бид нэр яах вэ? Нөгөө t тэнцүү t0 гэдэг чигээр орлуулна гэхдээ a гүрчих нь синус t0 a-гаас хасах нь a косинус t0 гэсэн үг байхгүй. Энд чинь бидний нөгөө юу гэсэн үг? Үндсийн коэффициент чинь гэсэн. К чинь гэсэн. К чинь гэсэн. За тэгээ үндсийн коэффициент олцсон юм чи одоо бид нэр яах вэ? X y-г нь мэдгэдэг чинь x t-гийн оронд энэ чи юу орлуулчих нь шүү дээ. Тэгэхээр өөрөлдөл ийм y тэнцүү kx-т нэмэх нь b гэж байгаа. K-г бид нэ сая олчлоо. Саяны бид нэр бичсэн. За одоо нөгөө y-x-ийг орлуулаад тавьчихна гэсэн. y-гийн оронд яах нь a гүрчих нь нэгээс хасах нь косинус t0 ойлоо тавьчихна. K-га биччих. K гүрчих нь a гүрчих нь t0-оос хасах нь синус t0 гэж тавьчихна. Нэмэх нь b гэ тийм. Тэгээ одоо K-г орлуул тавьж хагаад энийг эш нь гаргаад яах нь b-г олчихна гэсэн үг шүү. B-г олчихно гэсэн. Тэгэл болно шүү дээ. Ярээсээ. T0-оос амаарсан юм гарна. Яаж эмгэгдэхээр байна дээ. Эмгэгдэж болж байвал эмгэгдэх чинь гэсэн үг тийм. Эмгэгдэж болж байвал. Энэ дөр K-га ингэ орлоод тавихад эмгэгдэх юм байна уу? За энэ дөр A нь бол хурагдчих л байгаа юм байна. A sinus T болоод эмгэгдэхээр өгөөд 1-с хэсэг cos квадрат T sinus sinus T нь бол за нэг жоох эмгэгдэхтэй юм байна ямар ч юм тийм. Энд зарчмаар л бодно доо. Ойлгогдсон уу? Параметр функц уламжлал болоод тэгээд k-г олчихно шүү дээ. Одоо нөгөө t-ийн хооронд энэ дээр t тэнцүү t0 гэдгийг тавина гэсэн үг шүү дээ. T тэнцүү t0 орлуулад k-г олчих. Тэгээд энэ дээрээ k-ийн хооронд тавьчихна. x-ийг эргээ t0-тойгоо орлуулад тавьчихна. Тэгээд b-г олоод тэгээд буцаагаад b-г орлуулахаар яах нь вэ? Шүрэгч чулуун үнцгийн коэффициент гараад. Шүрэгч чулуун чинь тэгшлэл чинь гараад. А тийм хэлбэрчлэх хэлбэрчлэгдэж байгаа юм байна тий. Одоо тэр 1-с хүн косинус чинь бол 1-с хүн косинус квадрат болонгуудаа синус квадрат t0 болно. За тэгээ хураагдах юм гарч ир. Нэг нь л хураагдаж байна тий. За тэгээд орлуулаад тавтар хураагдаад эмхтгэдэг юмнууд явах юм байна. А би хариуг нь болгохгүй яг энэ тарж байгаа юм. Тэгтээ бол нэг тийм айхтай хүнд бол бодлого ш тий. Энэ бодвол хэлбэрчлээд хайтайх юм гардаг болоод өгсөн баг л та. Хэлбэрчлэгдээд нэг хувиргаад явах теэр хариу нь хайтайх юм гардаг юм билүү гэдэг бодвол би хэлж өгч. За тийм байна. Гур асуух юм байна. За за. За тэгвэл өөр юм асуухан байхгүй бол тэгээд юугаа ойлгосон тийм ээ? Шалгалтаа ойлгосон. Дараагийн 7 өдрийн 3-р өдрийн 19 цагаас тийм ээ?
За би шалгалтын зарыг бас оруулчихын гэдэг. За дан уламжлагдсан сэдвээр аавна. А авсан залчин бол төрүүчийн авсан шалгалттай бол яг адилхан тий. Бодлогоо бодно. За тэгээ ах талд нь яах нь вэ? Зургаар оруулна тий. Заавал зургаар оруулах ёстой бодлогоо. За тийм байна. Тиймэрхүү залчмаар авахт. За тэгээд нөгөө видалтын чи оноонууд гараад ирнэ. Хоёр явцын шалгалттай чи оноо ч гараад ирнэ. Тэгээд ирэх гэдэг юм чинь бэлэн болно гэсэн үг тий. А нэрээ бас нэг зүйл хэлээ. Нэрээ янз бүрийн шалтгаанаар тийм үү? Өөрөөр бол энэ хичээлийг судалж чадаагүй одоо энд орж ирч чадахгүй байгаа тийм хүүхдүүд магадгүй надтай холбогддог. Та нартай нөгөө нэг ангийнхаа нэг зүүнийх холбогдсон байж магадгүй шүү тий. Тэгээд шууд нөгөө дүнгээ гаргахгүйгаар шууд А юм уу W үнэлгээ авъя гэсэн хүүхдүүд байж магадгүй шүү дээ. Багшаа шууд дараа нь судал юу одоо энэ удаад би үнэхээр юу ч судалж чадсангүй сонсож чадаагүй гэсэн тийм хүүхдүүд байвал над руу холбогдоод шууд хэлчээрэй заа ёо тий. Тийм үнэлгээ авъя гэдэг шууд хэлчээрэй. Шууд энэ удаад би үнэлгээ гаргахгүйгээр IW үнэлгээ авъя гэсэн хүмүүс байлаа. За ойлгосон уу? За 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 ингээ асуух юм байхгүй бол ингээ дуусгая та тийм ээ. Багш нь видалтын бодлогыг өчлөлт дуусан гот оруулчихъя. За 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 баяр та. Баяр та. Баяр та. Баяр та. Баяр та.